Одоо нэгэр сургуулийн үед 1991 онд оюун хорлын гадаад хэлний дээд сургууль нэгтгээр анх байгуулагдж байсан төвхтэй. За энэ жилийн хойд тус сургуулийн 30 жилийн ой тохиож байна. За тусаа зориулн дээд боловсруулга, доктортой хөгжил, онол арга зүй, хөгжлийн чих хандлага олон улсын эрдэм шинжилгээний хурал хоёр дахь өдрөө үргэлжилж байна. Өнөөдрийн олон улсын эрдэм шинжилгээний хуралд эрдэмтэн судлаачид дээд боловсрол доктортой хөгжлийн хүрээнд тулгамдсан асуудлыг судалгаа шинжилгээнийхээ ажлын үр дүн тулгуурлан шинжлэх ухааны үндэстэй тодорхойлон хилэлцэж энэхүү хурлын ихтгэл санал зөвлөмжүүд дээд боловсролын хөгжилд үнэтэй хувь нэмрээ оруулна гэж итгэж байна. Мөн олон улсын эрдэм шинжилгээний хурлаас гарсан санал зөвлөмжийг төрийн дээд байгууллагад хүргэхээс гадна Отхон Тэнгэр их сургууль цаашдынхаан үйл ажиллагаанд нэвтрүүлэн ажиллах болно. Хурлаанаас бол одоо хоёр зүйлийг онцлж хэлхийг хүсэж байна. Ерөөсө тогтвортой хөгжил гэдэг зүйл маань боловсралтай яаж интеграц болох вэ? Яаж боловсрал руу орж ирэх вэ? Тогтвортой хөгжлийн боловсрал гэдэг зүйл ер нь тогтвортой гэдэг үгийн цаад лог нь одоо ямарваа нэгэн зүйл шин чанараа тодорхой хугацаанд хадгалах. Нөгөө талаас дандаа өсөж бах, хөгжиж монтон өсөж бах. А тэгэхээр өсөлт нь дандаа тасралтгүй одоо монтоноор байх ёстой гэсэн ийм гурван чухал агуулгыг одоо дотроо шингээж байдаг. Тэр утгаараа бол ерөөсөө энэ цаг үеийн боловсрал, түүний дотор дээд боловсрал одоо яаж бид нар энэ доктортой хөгжлийн үйл баримтлалтай интеграцчлагдаж хөгжих ёстой вэ гэдэг энэ чухал зүйлийн онол арга зүйн мөн ихтэй зургуудын олон улсын туршлагуудыг бол бас ингэж суралцах ийм боломжоор хангадж байна гэдэг утгаараа бол одоо эрдэмтэн судлаачдын хамгийн анхаарлын төвд байх болно гэдэгт би итгэж байна. Эрдэм шинжилгээний хурлд Монголын эрдэмтэн судлаачд бол Америкийн нэгдсэн улс, Орос, Албан улс, Канад, Бүгд Найрамдах Солонгос улс, Япон, Швейцар, Руми, Украиний 8 улсын нийт 40 гаруй судлаач илтгэлээ хэлэлцүүлсэн байна. Миний хувьд тун чухал хурл болж байна. Бид зөвхөн дээд боловсролын тухай биш, бүхэл шатны боловсролын талаар ярилцах ёстой. Боловсрол гэдэг бол гайхамшигт зүйл бөгөөд багш нарын гүйцэтгэх үүрэг тун чухал. Илтгэлээ оюутнуудыг оролцуул тед ойлгох болно гэж нэрлсэн. Доктортой хөгжилд гадаад хэлний боловсрол үнэхээр чухал. Багш нар англи хэл заахдаа бодит орчин бүрдүүлж сургах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл англи хэлний хичээл дээр бодит амьдрал өрнөх ёстой. Сургалт бол оюутан сурагчдын сэтгэлийг татах чиглэл ёстой. Отхон нэгэр их сургуулийн гүйцэтгэж байгаа үүрэг сэдвт үндсэн илтгэлийг өнөөдрийн хурлд хэлцүүлсэн бөгөөд хувийн хөвчлийн ихтэй сургуулиудад ардчилсан шилжилтээс хойш 30 жилийн хугацаанд тулгарсан сорилт бэрхшээл, чанарыг эрхэмлэх зорилго, түүний хэрэгжил, дээд боловсролын салбарын бодлого, эрх зүйн орчны өөрчлөлт шинжилэл зэрэг олон асуулыг бодит жишээгээр батлан өгүүлсэн байна.